За сайн бацхан уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд өнөөдөр гэх юм бол та бүхэндээ Adobe Audition програмын талаар дэлгэрэнгүй хичээлийг орохоор бэлтгэсэн байна. За ингээд Adobe Audition програмын талаар өнөөдөр судалцгаая. За Adobe Audition гэдэг програм маань бол өөрөө Adobe корпорацаас гаргасан Adobe Master Collection багц програмын за дуутай ажилдаг. За sound effect, за төрөл бүрийн wow төрлийн контентуудыг бэлддэг ийм програм байгаа. Тэгэхээр бүгдээрээ энэ удаагийн хичээлээр бол Adobe Audition CC 2019 гэдэг програм дээр өнөөдөр хичээлийг үзнэ. За тэгээд програмаа асаая. За тэгээд програмаа насч байна. Ерөнхийдөө бол 1992 оноос 2018 он хүртэл одоо ингээ хөгжүүлсэн гээд хөгжүүлэлт хийсэн хугацаанд програмын ихэнд гарч ирж байна. За тэгэхээр ерөнхийдөө бол үндсэн дэлгэц буюу ажлын талбар маань нэг иймэрхүү байдалтай харагдана. За яг Adobe Audition гэдэг програм маань өөрөө бол зөвхөн дуу файлуудтай ажилладаг гэсэн үг. Одоо ямар нэгэн хөгжмийн найруулга хийх ч байдаг юм уу, эсвэл бол ямар нэгэн одоо бичлэг рекорд хийсэн voice холоонуудаа одоо засварлах. За тэгээд цаашлаад ерөөхдөө төрөл бүрийн дууны хоолой бичлэг, за төрөл бүрийн контентуудын sound effect, за edit хийдэг ийм програм байгаа. За тэгэхээр бүгдээрээ эхний ээлжинд ажлын талбартайгаа танилцъя гэж бодож байна. За тэгэхээр энэ дэлгэцийн зүүн талд зүүн дээд хэсэгт байрлаж байгаа энэ хоёр хэсэг сонголт байж байгаа хамгийн эхлээд. За энэ дээр бол web form, за multi-track гэсэн хоёр ийм хэсэг байж байгаа. Энэ маань ерөөхдөө бол хоёр өөр янзаар Adobe Audition програм маань бол хоёр өөр төрлөөр дуутай ажилладаг гэсэн үг. За эхнийх нь бол web form гэж нэгээр ажилладаг байгаа. Энэ маань бол зөвхөн тухайн ганц дуутай ажилладаг. За ганц одоо юу гэдэг нь хүний ярьсан хоолой байх юм уу, эсвэл дууны ая байх юм уу, тэрэн дээр бол ажилбар хийгээд засварлаад эффектүүдийг оруулаад за тэгээд бүрэн төгс одоо сүлжээ хувилбараар гаргадаг гэсэн үг. За тэгэхээр бүгдээрээ эхлээд web form-оор ямар нэгэн дуутай ажиллаж үзье. За жишээ нь эндээс би за нэг нийтийн дуу оруулаад ирээ. За энэ одоо ингээд энэ оруулаад ирчихэж байгаа энэ харагдаж байгаа маань бол ерөөхдөө web form гэж хэлбэрээр харагдаж байна гэсэн үг. Web form гэдэг маань бол ерөөхдөө дууг бол ингээд яг одоо дууны дууралтыг бол дижитал хэлбэрт шилжүүлж одоо бидний нүдэнд тохиромжтой эвтэйхэн байдлаар харуулж байна гэсэн үг. За тэгээд яг энэ харагдаж байгаагаатай адилхан буюу real time буюу яг одоо бидний нүдэнд харагдж байгаа бодит байдалтайгаа яг адилхан байдлаар дуу маань дуурна гэсэн үг. Жишээ нь энэ дээр намхан юм айжуухан дуурж сонсогдно. За тэгээд ийшээгээ бол дуу маань чангараад явах жишээний ингэж сонсогдох байгаа. За тэгэхээр бид нар энэ дээр яаж ажиллах вэ гэхээр ерөөхдөө бол энд хэрэглүүрүүд байдаг tool гэдэг тийм. За энд ерөөхдөө бол хэрэглүүр маань идэвхжихтэй бол заавал тухайн идэвхжүүлсэн хэсэг дээр ажилладаг байгаа. За эндээс энэ хүртэл за идэвхжүүлж байгаа бүгдээрээ. За энэ дээр бол зөвхөн time selection гэдэг tool маань бол ажиллаж байна гэсэн. Өөрөөр хэлбэл зөвхөн энэ web form гэдэг маань бол тухайн дууг бол шууд цаад компьютерт хадгалагдж байгаа файл дээр нь шууд ажиллаад явдаг гэсэн. Тэгэхээр нэг талаараа бол жоох эрсдэл өндөртэй байдаг. Яг найдвартай одоо засвар хийх гэж байгаа тухайн дууг одоо бүрэн өөрчлөхөөр шийдсэн, эсвэл бол одоо ямар нэгэн хоолой бичлэг рекордыг засварлахаар шийдсэн тохиолдолд бол web form-ыг ашиглах нь бол илүү зөв байдаг. Тэгэхгүй жишээлхэд дууны инструментал ч гэдэг юм уу те RAI, Panagram энтрийг яслах байгаа тохиолдолд бол web form-оор ажиллахад за цаана байдаг нөгөө их файл нь бол бүрэн
яг тэр таны янзлсан хэлбэр рүү шилжээд явдаг гэдгийг маш сайн анхаарах хэрэгтэй. Тийм учраас энийг бол яг анхнаас нь зүгээр эсвэл өөр газар хуулж тавьж байгаа тухайн засварлаж байгаа дуугаа засаж янзлах шаардлагатай гэдгийг анхаараарай. За тэгээ бүгдээрээ жишээлхэд энэ дээр за ихэнх хэсэг ингээд намуухан явж байна те. За шиг ингээд чангараад явж байна. Энэ индикатор нь бол яг ингээд заагаад байна юм. За энэ индикатор дээр бол жишээ нь ингээд улаалт үүсэж байна энэ дээр харъя. За энэ улаалт үүсэж байгаа маань бол ер нь бол дууралт маань чанга болж байна. За ямарваа нэгэн өөр төрлийн тоглоулогч дээр ч юм уу. За эсвэл бол чихвч, спикер те төрөл бүрийн одоо гаргах төхөөрөмжүүд дээр сонсоход тухайн зүйл маань тухайн төхөөрөмжийнхөө хүчин чадлаас хамаарат одоо хахах те нэг эвгүй дуурах, хятнаш дуурах гэдэг юм эсвэл чанга чихэнд наалдцгүй сонсогдох ч гэдэг юм. Иймэрхүү зүйлсийг бий болгодог байгаа. Тэгэхээр энэ индикатор бас маш сайн ажилладаг те. За ингээд дуу маань орж ирж байна. За тэгэхээр бид нэр энэ уртлын энэ хэсгийг жишээ нь аажихан байж байгааг бол жоохон чангалах ингээ боломжтой. Энэ веб форм дээр за жишээ нь ингээ чангалаад ингээ идэвхжүүлж байгаад энэ дээр идэвхжүүлсэн хэсэг дээр бол энэ гараад ирж байна те. За дууралтынх маань хэмжээ маань харагдчихжээ. За ингээд чангалах, ингээд суллах ч гэдэг юм уу те. Тухайн хэсэг дээр одоо аль хэсгийн бүр нарийн сайн харъя гэх юм бол ингээд контрол keyboard-ын дээрээс контрол төвчлөрийг дараад за маусны голын скролл ингээд урагш хойш нь гүйлэх байдалтай бүх ингээд дууныхаа айлгыг бол ингээд дээш нь доош нь болгож харах боломжтой байгаа. За иймэрхүү байдлаар за одоо хэдүүлээ чангалсан хэсгээс сонсоод үзье. За энэ дүүлэлэг гівгүй огцом орж иж энэ чангалсан болохоор за тэгэхээр энийг буцаагаад ингээд гэж болно. За иймэрхүү байдлаар веб форм дээр ажиллана. За тэгээд эндээс бол хасгаар хэсэг байх юм бол шууд эндээс ингээд идэвхжүүлж байгаа л keyboard-ын дээрээс delete төвчлөрийг дарахад бол тухайн хэсэг маань хасагдаад явчихна. За жишээ нь энэ дээр хэдүүлээ туршиж үзье. За зөвхөн ганц үгийг хасъя те. За эндээс эхэлж байна. За. За эндээс энэ хооронд сонсогдож байна. За тэгэхээр зангируулан гэдэг үгийг авах. За энэ хэлэлтийг сонсъё. За эхнийх нь болон төгсгөл нь жоох орцсон байна. Гэх мэтлээ ингээд за энийг буцааж эргүүл сонсож байгаад за яг дуу маань эндээс эхэлж ин зээ хэсэг маань тий эндээс эхэлж байна. За ингээд явж байгаа тохиолдолд дээр нь маусныхаа төвшөрийг дарцсан тохиолдолд энэ маань өөрөө юу ачдаг байгаа шүү. Идэвхжүүлсэн хэсэг маань арилчихна. За тийм болохоор энэ селекторыг бас зөв ашиглах хэрэгтэй. За ерөнхийдөө бол ингээд нөгөө нэг энэ дижитал индикатораараа бүгдээрээ хараад за яг аль хэсэг нь яг бүтэн үг болж ийн гэдгийг нь ер нь бол харахад шилдэ хараад ойлгомжтой болоод ирнэ. За тийм зангируулан гэдэг үг нь бүтэн ороод ирлээ. За энийг устгаад. За зангируулан гэдэг үг байхгүй шууд явчихна гэсэн. За нэг үг авчаад бол бас нэг жоохон эвгүй болоод тэгээд орчиж байна тийм ээ. За гэх мэт иймэрхүү байдлаар delete-ийг ашиглах байгаа. За тэгээд бид нар бол өөрсдийнхөө хэрэгцээтэй гэж үзсэн хэсгээ авч үлдээд хэрэггүй гэж үзсэн хэсгүүдээ бол бид нар энэ дээрээс бол устгаад за тэгээд ерөөхдөө бол чангалаад суллаад тийм ээ. За зарим дуу маань орж ирэхдээ жишээлхэд за өөр дуу оруулж үзүүлээ.
Зарим дуу маань орж ирэхтэй. За жишээ нь ингээд ийм дууны хувьд зарим хэсгээс ингээд аягүй сул. За тэгээд зарим хэсгээр аягүй өндөр одоо чанга дугарттай орж ирдэг. Жишээ нь хөвчлээ одоо хүмүүсийн нөгөө ярилцлагууд те яриа voice хоолоонуудыг одоо засварлаж байгаа тохиолдолд бол зарим хүмүүс зарим үгээ аягүй тийм эхний хэсгийг амар тод чанга хэлээд за тэгээд төгсгөлийн хэсгийг нь бол залгих маягтай ингээ ааж ухдаг байгаа. Тэр энтрийг бол янзлахад бол яг юм веб форм дээр янзлана гэсэн. Өөрөөр хэлбэл нарийн жижиг чимхлүүр зүйлсүүд энэ бол энэ дээр хийнэ өөр чангалах суулгах те. За тавсдах хооронд нь нийлүүлэх ч гэдэм юм нарийн жижиг чимхлүүр зүйлүүдийг бол энэ дээр хийгээд за тэгээд мөн дээрэс нь рекорд хийсэн одоо хоолоонуудын арын цагаан шуум гэж бид нэр ярьдаг. Тэр цагаан шуумыг бол ерөөхдөө бол арилгахад за энэ web формыг ашиглаж хийнэ гэсэн. За тэгэхээр жишээ нь одоо энд за энэ одоо нөгөө студид бичсэн бичлэгүүд бол маш цэвэрхэн сонсогдож байгаа тийм артаа ерөөсөө ямар ч тийм цуурай шуум чимээ энэ төр байхгүй. Эдгээр маань болохоор нөгөө яг зориултын ханы тусгаарлагч энтрийг ашиглаад бичлэгийг хийсэн байгаа учраас ямар ч тийм чимээ шуугаа орохгүй байгаа. Хэрвээ чимээ шуугаа ямар нэгэн зүйл орсон тохиолдолд бол тухайн зүйлийг нь бол энэ web form гэх мэтлэн иймэрхүү төлөвлөлтийг ашиглаад засварладаг байж байгаа. За web form-ын тухайд нэг иймэрхүү байна. За тэгээд энэ дээрээс жишээлбэл холын газараас авига хаяхан санхима авин бит хүнтэй танилцаарай ахтны бит газарууд гэсэн үг тань бодогдоо. за бодогдоо тэгээд энэ хүртэл яваад за эндээс хойш нь өөр дуутай эвлүүлэх гэж байгаа тохиолдолд ингээд за тэр хэсгийг бол устгаарчнаа. За тэгээд дууга одоо ингээд харахаар их намуухан сонсож байгаа. Энэ маань бол за ямар нэг тайзан дээр ч юм уу эсвэл ямар нэг одоо тийм олон нийтийн арга хэмжээнд дээр тавихад бол энэ дуу маань айгу ааж ухаан сонсогдно. Тийм учраас энийг нэлээд чангалж өгөх хэрэгтэй. За тэгэхээр энэ дээр бол бид нар дууныхаа аян чангалаад за тэгээд сонсоод үзье. Тэгээд энэ индикатороо бас маш сайн ажиглав тийм. Улаах юм бол бид нар энэ дээр маань бол хахалт үүснэ. За дуу маань жоохон эвгүй сонсогдох юм магадaltaй учраас за одоо хамаагүй чанга сонсож чинь за жоохон нэмсэн ч болно. За энэ дээр асран холын газараас авига хаяхан санхима авин бит хүнтэй танилцаарай ахтны бит газарууд гэсэн үг тань бодогдоо. за ингээд энд ивчж байна. За тэгээд эндээс харах юм бол нэг юм жижигхэн дөрвөлжин шип дүрсэж байгаа энэ баруун дээд болон зүүн дээд болоо хоёрт нь. За энэ хоёр дээр маус авчаар ийм дөрвөн тишээ сунтай тэмдэглэгээ гарч байгаа. За энэ маань бол өөрөөр хэлбэл ингээд доош нь татах юм бол бидний нөгөө миг ширтнэ гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл нэг дууг нөгөө дуутай хооронд нь хойлох үед хоорондоо ингээд
так гэд ингээд яг ингээд сонсоход бол нэг юм яг тэгж так гэж дуурахгүй ч гэсэн ерөөхдөө юм айгу тийм хатуу байдлаар ингээд холбогддог. За тэр тийм хатуу байдлаар холбохгүй тулд тодорхой хэмжээнд энд нь бол одоо уусгаж өгч байгаа. Тэр за түрүүн бол ямар сонсогдох байсан бэ? Түг гээл ингээд шууд хөгжим мөрөнд дуусахгүй. За ингээд нөгөөдгөө микс шиштэй төхөр. За ингээд гоё цэвэрхэн сонсогч чинь. За иймэрхүү байдлаар энэ холболтуудыг ингэж хийдэг байгаа. За тэгээд одоо нөгөө дуунасаа дахиад нэг дундаас нэг хэсгийг авчих тий. За нөгөө дууныхаа за энэ манарн цэлижлэгээл эхлэе тий гэж тооцоод уртлын авчи. За эндээс бөмбөр Аймаа хэсэг аваа хийсэн шүү. 하늘은 칠이칠 байвал тэр Монгол нутаг миндтэй устай болмоор тэр Монгол хүн шүү. За ерөөлтэйгээл босч. За эндээс аваад эхлэх гэж эхэлж чинь дараагийн айн. За ингээд энэ бол булганы зүүн талын төвчлөр дарж байгаа л хашуу чирчж байгаа шүү. Тэр сектороос нь. За тэгээд төвчүүлсэн бол энэ дээр ингээд цагаанаар харагдаж байна. Энэ маань бол бид нарт ингээд харуулж өгч өгдөг. Зүүнээсээ баруун тишээгээ чиглэлтэй бол энийг томруулж багасгаж өгч болно. За энд бас ингээд доош нь дээш нь бол болгоод энийг бас ингээд жижигсэж томруулдаг юм зүйлүүд байна. Тэ энэ панел буюу энэ хавтангуудын хоорондын зааг дээр булганы маусыг авч гараа гэдэг хөндлө болсон юм тэмдэглэгээнүүд гарна. За тэрний дагуу энэ панел хавтангуудаа бүгдийг нь өөрөө ингээд удирдах боломжийг одоо Foundation програм маань олгож өгсөн байдаг. За тэгээ энийг нь устгаа хийчих. За устгаа хийсэн төгсгөл маань жоох яах учраас ингээд миксерт нь за уртлаас жоох миксертэй юм тий. За ингээд орчих. За ингээд одоо бид нөгөө хадгалж болохгүй гэж яриад байгаа шүү дээ. Хэрвээ хадгалчих юм бол таны компьютер дээр хадгалаатай байсан энэ дуу маань яг таны саяны энэ янзснаар шууд хадгалагдчихна гэсэн. За тийм учраас одоо энэ засварсан дуугаа бид нөгөө multitrack гэдэг дээрээ за энэ дээрээ засварлаж өгөх хэрэгтэй байгаа. За track нээлээ. За энэ дээрээ new multitrack гэдэг. За шинэ юм хийж үзье гэж бодъё. За тэгээд энэ дээр folder location одоо нөгөө файлын зам нь хаана зааж чинь тэрийг зааж өгч тийм browse төвчрийг дараад за бид нар дэлгэцэн дээр ч юм уу за энэ удаа дэлгэцэн дээр хадгалч тийм дэлгэцэн дээр select folder гэж хадгалчихна. За нөө ингээд за энийг бол нөөнөр нь явуулчихна. За энэ бол нөгөө нэг бид нар хөгжмийн төрөл бүрийн тохиргоонуудыг энэ дээр зааж өгдөг байгаа даа тийм 44 за 100 Гц гээд 48,000 Гц гээд 64,000 гээд ингээд дууралтаасаа өөрөөр байгаа даа 32 гээд. За ерөөдөө бол бүгдээр эштэй байгаа дуурах хэрэгтэй тийм. За энэ дээр мөн 5-1 дууралт байж байна. За стерео гэдгийг сонгоод за тэгээд окей дарчихна. За энэ дээр нөгөө track маань өсч чинь тийм. За бүгдээр нэрийг ингээ харыг ингээд харж байна тийм. Энэ дээр авч хараа. Энэ филдүүд гэж ярьдаг тийм энэ нөгөө филдүүд буюу энэ тайлбаруудын хооронд ингээд маусаа авчаар ингээд сум гарч ирнэ. Хоёр тийш сум. За тэргээр нь ингээ хоош нь өргөшин чирээд нэрээ гаргаад ирнэ. За статус нь
ямар хөө байдалтай байгааг энэ duration тий. Одоо хэмжээнүүд нь ямар байна. За нэг дууралтуудынх нь гэрц нь ямар төлөвт байна гэхлээр энэ бүгдийг ингээд хараад за тэгээд эндээсээ нөгөө хоёр руугаа за эхлээд хэдүүлээ амархуугийн дуу тий хаад жохлонгийн за амархуугийн дуу гэхлээр урт нь авчиж тавьчих. За тэгэнгүүт бидний за ингээд дуусчих тий. За эхний зам. За энэ дээр одоо хэдүүлээ дараагийн хэсэг маань мөлчөөт гэдэг зүйл байгаа. За энэ зүйл маань болохоор ерөөхдөө бол одоо бид нар бол веб форм дээр бол ганцхан зам дээр буюу ганцхан дуун дээр ингээд ажиллаж байсан бол мөлтрек маань болохоор зөндөө олон төрлийн дуунуудад ингээд оруулаад за тэгээд хооронд нь холиод за энэ дээр мөн хөгжмийн найруулгуудыг оруулаад тий төрөл бүрийн хөгжмөнүүдийг зам замаар нь тус тусд нь бичээд жишээлбэл бөмбөр, гитар за тэгээд баазын бичээд цаагаарны явж байгаа стрингийн бичээд тий энэ бүгдийг бичснийхээ дараа хүн болгоны одоо хэдэн дуучин дуултын нэг дуучин, хоёр дуучин эсвэл 5 дуучин дуулвал тэр 5 дуучных нь тус бүрээр нь зам замаар нь ингээд бичдэг байгаа. За тэгээд хамгийн сүүлд нь тэр бүхэндээ хамгийн доор нь төрөл бүрийн эффектүүдийг хийгээд мастер зам дээр нь бол нөгөө волюм микшерүүдийг тааруулж өгнө гэсэн үг. Одоо өөрөөр хэлбэл за энэ дууралтын үед бол ингээд айжх явж байгаа. Энэ дээр бол чангарах нэ, энэ дээр бол судрах нэ ч гэдэг юм одоо нөгөө хөгжмийн найруулгуудаа энэ дээр хийж өгдөг. За тэгэхээр ерөнхийдөө бол мөлтрек нь бол илүү олон боломжтой гэсэн үг веб формоос. За веб форм бол гэхдээ яг нарийн чимэглэлүүр тий. Одоо нэг дуун дээр ажиллана гэж ярьсан шүү дээ түр хэдүүлээ. Тийм байгаа. За тэгээд энэ мөлтрекийг идэвхжүүлсний дараа бол бидний нөгөө нэг энэ хэрэглүүрүүд түүлүүд маань бол яачна идэвхжээд гараад ирчих тий. За тэгээд бүгдээрээ эхний хэлж энэ амархуу жавхлангийн дулсан миний нууцхуу гэдэг энэ одоо жүжигний дуу юм юу болохгүй л байна. За энийг яачин за бид нар энийг бас багасгаад ингэж байж болно те. Багасгаад энийг бас нөгөө яг веб форм дээр ажилтдаг шиг энэ дэвсгээ ингэ ашиглаж болно. За эндээс дараагийн жавхлангийн монгол омгшлыг оруулж ирээд за ингэж өгөхөд арчин. За тэгэнгүүт ингэж за маань ингэ харуулж те. За энийгээ бид нэр дээдлэлт нь ингээд аваачаад нийлүүлсэн ч болно. За тэгээд сайн томруулж байгаад энийгээ цэвэрхий ингээд нийлүүлээд өгөх хэрэгтэй тий. За тэгээд сонсоо. За энэ дээр нэг жоохон тасчин жоохон зөрүүлээд өгье ингээд. Энэ бол хооронд нь өөрөө ингээд аудишн програм маань бол ингээд хооронд нь ингээд нийлүүлэхээр хоёр аудиог ингээд давхцуулаад за энэ хэсэг дээр тий давхцуулаад ингээд микшертэд өгдөг байж байгаа. Микшертэй. За сонсоо. За тэрхүү орчин тий. За нэг иймэрхүү байдлаар ингээд хөгжмийн зүгээр нэг дууны эвлүүлэг жижиг монтажын ажлуудыг бодож иймэрхүү байдлаар хийж болно. холын газраас авига хаяхан санхима авин бит хүнтэй танилцаарай ахтны бит газарууд гэсэн үг тань бодогдоо анарын цэдийчд байваа тэр Монгол нутаг мэдтэй устай болмоор тэр Монгол хүн шүү одоо зэнгэр одон амгшаа
За гэх мэт иймэрхүү байдлаар ингээд оруулчихж байна. За ингээ хоёр дууг эвлүүлчлээ. За тэгээд бид нар бол энэ дээр мэдээж төрөл бүрийн эффектүүдийг өгч болно. Өшөө илүү нарийн мэрэгжлийн түвшний тасваруудыг хийж болно тийм ээ. Тийм болохоор хэдүүлээ зөвхөн одоо өнөөдөртөө бол анхан шатны зүйл үзэж байгаа учраас одоо цаашлаад бусад зүйлсүүдэд тайлбарлаад явъя. За энэ дээр бол media browser гэдэг энэ хэсэг байж байгаа. Энэ хэсэгт юу харагддаг вэ гэхээр энэ хэсэг дээр бол бидний одоо яг таны тухайн хэрэгжилж байгаа төхөөрөмж үед яасан компьютерийн одоо хадгалах төхөөрөмжүүд за тэгээд холбоотой байгаа төхөөрөмжүүд харагдана. За жишээлбэл энэ дэр миний C-disk, D-disk хоёр маань харагдаж байна. За тэгээд энэ дотроос бид нөгөө хаана байгаа нөгөө файлуудаа түрүүний шиг ингээ гарч орохгүйгээр ингээд тий ороод шууд ороод за тэгээд энэ дотор тий ингээд оронгууд энд маань дуунууд маань ингээ харагдаж байна. За энэ дээр ингээд томруулаад харах юм бол тий за шээ нийтийн дуу гэдэг фолдер дотор тий хичнээн дуу байгаа нь ингээ харагдаж байна. За энийгээ бид нэр саахан фолдерлоод эсвэл өөр дуу нэмж оруулаад ч юм уу тий ингээд энэ дээрээ бас ажиллах боломжтой байдаг. Шууд тухайн төхөөрөмж дотор байгаа файлуудтайгаа шууд харьцаад явчихна гэсэн. За ийм нэг та буюу цонх маань байж байна. За дараагийн нэг цонх маань болохоор effects rack гэдэг. За эндээс нөгөө төрөл бүрийн эффектүүдийг бид нэр энэ дээр оруулж өгнө гэсэн. За жишээ нь энэ дээр бид нэр ингээд энд билээ өөртөнд байж байгаа ингээд плагин суудсан эффектүүдийг оруулж өгч болно. За жишээ нь энэ амархуу чухлан минут нууц хүү гэдэг дуу маань ямар хөө сонсож байгаа вэ? За нэг ийм хөө сонсож байна. За энэ дээр бид нэр зүгээр нэг жоохон цуурай өгөөд үчи тий. За сонсоо. За цаана цуурай яваад байна тий. холын газараас авига хаяхан санх. За ингээд энэ дээр бол ингээд цөөрөний эффект оруулчлаа те бүгдээрээ. Одоо бүгдээрээ энэ дуун дээр бас нэг эффект оруулж үзье. За ерөөхдөө бол яг энэ мөлчек дээр бол ерөөхдөө энэ зам замаар нь эффектүүд нь орж байгаа гэсэн. Хэрвээ энэ зам дээр нэг эффект тавьсан бол тэр эффект маань хоошоогоо явж байгаа бүх дуунда нөлөөлөд явна гэсэн. Энэ зам дээрээ үргэлжилж байгаа буюу бодит real time нөхцөлд байгаа бүх энэ хоошоогоо явж байгаа энэ дуун дээрээ энэ эффект маань үйлчлэнэ гэсэн үг. Одоо энийг сонсоод за энэ маань ингээд эффекттэй болсон байна тий. За тэгэнгүүт энийг яг нөгөө тухай байрлалд нь доотлын зам руу шилжүүлж аваад байрлуулж байна. За тэгэнгүүт доотлынхаа замыг идэвхжүүлэнгүүт энэ дээр эффект маань харагдах болчихж байна тий. За тэгэхээр бид нэр энэ дуун дээр тусдаа эффект өгөхийн тулд ингээд зам замаараа байх нь яагаад ийм ач холбогдолтой байгаад байгаа вэ? Тэгэхээр ерөөхдөө бол ойлгож байгаа бах тий. Одоо бол ерөөхдөө тусд нь эффект өгч болно. Тусд нь одоо мастеринг хийнэ гэж ярьдаг тий. Засвар эдитийг хийж болтгоо гэсэн. За энэ дээр бүгдээрээ жишээ нь арай өөр pitch гэдэг нэг хоёр тишээ ингэ шилжүүлдэг. За ойр тусан дээр яваг. За хэдүүлээ сонсож. За энэ дээр одоо мажоруудын өөрчлөлт нь шүү дээ. За сонсож. Монгол нутаг миндтэй устай болбоо тэр монгол хүн шүү одоо зэнгэрүүд амгшаа монголчуудын сайдгээ хотолоо
За нэг иймэрхүү байдалтай болж байна. За мажорын дуу ахын. За тэгээд энд маань зүүн талдаа баруун талдаа за эффект нь хаана үйлчлэхийг ингээд зааж өгч байна гэх мэтлэн. За тэгээд хэрвээ бид нэр эффектээ устгахыг хүсэх юм бол энэ дээр remove selected effect гэж сонгочихсон тийм. За иймэрхүү байдлаар ажиллана гэсэн. За тэгээд энэ дээр ерөөхдөө бол төрөл бүрийн ингээд нэг одоо юу гэдэг хоолойн дээр зөндөө олон төрлийн эффектүүдийг хүн ингээд өгдөг. За жишээ нь ингээд нэг яг хоолой бичээд яг адилхан төхөөрөмжөөр яг адилхан орчинд яг адилхан одоо офс ч гэдэг юм уу ингээд нөгөө бичлэгээ хийж байгаа тохиолдолд болвол тухайн одоо нэг хүний хоолойг бичиж байгаа бол тухайн хүн дээр нэг л төрлийн эффектүүдийг өгөхөд одоо яг хамгийн эхлээд даахлаад нэг мастеринг хийсэн. Тэр мастеринга бүгдийг preset маягаар буюу ингээд нэг хадгалаад авчиж болдог гэсэн тийм. За төрөл бүрийн ингээд нэг эффектүүдийг өвчнгүүтэй. За тэгээд тэрийг нийлүүлээд энэ дээр save preset гээд үүсгээд за тэгээд дараа нь тэрийг бол энэ дээрсээ өөрөө бэлэн байдлаар сонгоод авчиж болдгоо. За ийм байна. За мөн clip effect, за track effect гэдэг юм хоёр хэсэг байна гэсэн. За тэгэхээр та бүхэн маань энэ эффектийг бол илүү цаашаа мэргэжлийн түвшинд бол мэдээж хөгжмийн мэдлэгтэй хүн бол энэ эффектүүдийг бүрийн эффектүүдийг илүү сайн бүртгэлэрэнгуй болгож тодорхой мэдж байгаа. За тийм учраас илүү сайн судлаад үзэх шаардлагатай байгаа. За дараагийнх нь markers гэдэг хэсэг болж байгаа. За энэ маань болохоор нэг дуун дээр бид нэг ингээд маркер хийгээд за эндээс одоо тийм 1:48 дээр нь бид нар одоо ийм юм хийж байна. За энэ хэсэг дээр ийм тайлбар байна ч гэдэг юм ингээд нэг одоо тэмдэглэл үйлдэх зорилгоор ашигладаг байж байгаа гэсэн. За одоо маркер сая тавиад өгсөн тийм хэдүүлээ. За тэгэхээр энд маркер нэг нь энд харагдаад байна тийм. За маркер нэг дээр нь бид нэр энэ дээр жишээ нь subclip ч гэдэг юм уу бол ингээд CD track за cart timer ч гэдэг юм ингээд төрлүүдийн сонгох боломжтой. За ингээд өөрөө энэ маркерыг бол тавиад ашиглаж болно гэсэн. Тэгээд их маш том хэмжээний одоо аудио файлтай ажиллаж байгаа тохиолдолд бол за энэ хэсэгт нь тэр дуу чин дуулж гин, энэ хэсэгт нь энэ дуу чин дуулж гин гэдэг юм ингээд энэ тайлбаруудыг оруулах тийм ийм маркеруудыг хийж өгнө. За эндээс энэ хүртэл нь бадаг явж гин. За эндээс энэ хүртэл нь бол дахилтын хэсэг нэ гэдэг юм уу иймэрхүү тайлбаруудаа энэ маркераар хийж өгч болно. За тийм мэдээж бичиж болно тийм. За тэгээ property хэсэг байна. За information байна. За тухайн дууны. За нийтдээ байгаа дууны тийм. За яг start time буюу нэг эхэлж байгаа хэсэг нь яг энэ одоо нэг multi-track дээр маань хэдээс яг хэдэн минут, хэдэн секунд, хэдэн дойлоос эхэлж байна. За тэгээд төгсөх нь энэ дээр эхэлж байна гэдгийг нь бол бичиж энэ дээр дэлгэрэнгүй мэдээлэл нь оруулж өгсөн байна. За тэгээд нийт урт нь нэж ирдэг тийм тухайн аудионы урт нь энэ дээр зааж өгсөн байна. За information мэдээлэл байна. За дараа нь basic settings тийм дууны chunks бол энэ дээрээс оруулж өгч байна. За clip color гэдэг. За бид нар жишээлбэл энэ дээр клипнийхаа одоо тухайн аудионыхоо өнгийг ингээд өөрчилчих юм боломжтой байх нэ гэсэн. За тэгээд lock in time гэхээр одоо нөгөө цагийг маань одоо ингээд цоошлоод өчөж байгаа гэсэн үг. Энийг одоо ямар нэгэн байдлаар ингээд хөдөлгөж ингээд болохгүй болчихно. Тэ? Ингээд хөдөлгөж зөөж болохгүй болчихно. За нэг тохируулаад тавьцаал лок хийчих юм бол яах нь тухайн зүйлийг ингээд санамсаргүй байдлаар ингээд зөөгөөд ингээд хөдлөгч өгч юм уу. Тиймэрхүү зүйлүүд энэ дээр энэ lock time гэдгээр хийж өгдөг байна. За loop давталт тий давтаад авах юм уу. За мөтгээд юм дууг нь хаах ч юм уу. За иймэрхүү програмууд байна. За stretch гэж байна. За real time. За энэ маань бол за ингээ харуулж байна. За энэ ерөөхдөө бол цааш нь дэлгэрэнгүй
одоо нөгөө илүү мэргэжлийн түвшний зүйл шаардлагатай үед энийг бол хэрэгэлдэг ийм хэрэгслүүрүүд байна. За энэ панел маань бол нэг иймэрхүү таабуудтай байх нэ гэсэн үг. За тэгээд мөн дээрэс нь одоо бидний үндсэн ажлын талбар тааб маань харагдаж байна. За яг эдит хийдэг хэсэг те. За жишээ нь ийшээ ороод үзье. Ийшээ оронгууд шууд бидний нөгөө нэг веб форм маань шууд харагдаж байна. За multitrack дээр дарангууд multitrack маань харагдаж байна гэсэн үг. За веб форм дээр ороод mixer-ыг харангууд mixer гэдэг юм байхгүй байгаа. За multitrack дээр ороод mixer гэдгийг харангууд за энэ дээр нөгөө нэг яг зам замынх нь хариуцсан одоо энэ дуунуудын нөгөө чангал суулдаг. Бид нөгөө нэг амьдрал дээр боддоор өсвөгч гэдээ байдаг те. Өсвөгч энэ тэнд соёлын төв клубүүдэд байдаг те. Өсвөгчн дээр бол энэ байж идэг те. Бодит. За яг түүнтэй адилхан mixer маань яг тийм үүргээр ажилтдаг байгаа гэсэн үг. За тэгээд энэ дээр эффектүүдийг хийж болно те. За тэгээд дуугийн чангалан суулна. За баруун талдаа зөвхөн дуургах, зүүн талдаа зөвхөн дуургах ч гэх юм уу те. Тухайн зам дээр харьяалтай байгаа аудио файлуудыг яаж дуурах вэ хүссэн байдлаараа дуургаж болно. Жишээ нь энэ дээр нэг жижигхэн цаан явдаг байхад те. Бөмбөрний цаан явдаг байхад зөвхөн баруун талдаа хүний чихэн сонсогдохоор байх юм бол энэ трек зам 3 дээр нь бид нар бол паны нь бол тгийж сонгоод өгчих байх жишээний иймэрхүү байдлаар ажиллагаа гэсэн үг. За mixer гэдэг зүйл байна юм байна. За энэ тэгэхээр ерөөхдөө бол бидний үндсэн панел маань иймэрхүү байдлаар харагдаж байна. За энд нэг бас нэг юм байгаа. За энийг хэдүүлээ дараа нь ярив. За тэгээд энэ дээр бол workspace буюу нөгөө нэг тухайн ажлын талбар энэ панелуудаа хэрхэн өөртөө тохируулж зохион байгуулах вэ гэдэг юм одоо юу гэдэг тийм өөрийнхөө дураар одоо энэ ажлын талбаруудаа панелуудаа өөрчилж болдог байж байгаа. За жишээ нь би энэ панел надаа энд байх нь таалагдахгүй байна тий. Тийм учраас энд аваад тэр ингээд даваачаад үзэхээр тий. Ингээ иймэрхүү байдлаар зөөгдөж болдог. За энийг мөн адил ингээд зөөх боломжтой тий. Mixer гэдэг нь энд байснаа энд хараад ирлээ шүү дээ тий. За буцаага энд нь авчиж тавьчих юм. За иймэрхүү байдлаар ерөөхдөө бол Adobe Audition програм маань бүгдийг өөрчлөх боломжийг өгдөг. За тэгээд олон дэлгэцтэй харьцаж ажиллаж байгаа тохиолдолд бол зөвхөн нэг дэлгэцэн дээр энэ зөвхөн edit хийж байгаа энэ хэсгээ харуулах ч гэдэг юм уу тий. За бусад 2 дахь дэлгэц, 3 дахь дэлгэцэн дээр нөгөө эффект рака харуулна. За нэгэн дээр mixer авчиж тавьчих ч гэдэг юм уу. Ингээд хүн өөртөө хялбар байдлаар яаж ашиглах нь бол энэ workspace-ийн зохион байгуулалтыг бол хүн өөрөө хэлбэр байдлаар яаж хийж болно гэсэн үг. За жишээ нь би энэ дээр сая энд байсан түүлүүдийг нь аваад өөрчилчлөө. За тэгэнгүүт энд workspace дээр нь бол classic гэдэг ийм загварууд байж байна те. Workspace руу ороод advanced mixing гэдэг юм уу. За тэгэнгүүт яг mix хийдэг те. Workspace-ийн загвар харагдаж байна. Default нь яаж харагдах нь те. Default нь иймэрхүү байдлаар харагдаж байна. За бид нэр энэ дээр нөгөө нэг date-ийн за үндсэн юуг нь алга болгоцсон байна те. Үндсэн байдаг төлөвүүдийн харагдах тэр панелыг нь бол алга болгочоод байна. За тэрийг бүгдээрээ гаргая. За тэр төлөө гаргаж ирээ. За энд авчгаар ингээд нэг юм сум харагдаж байгаа. За энэ дээр дарангуут бид нар энэ төлөв маань гараад ирнэ. За тэгээд хэрвээ анх байснаар нь болгох юм бол энэ default дээр авчиж байгаа. Энэ reset save layout гэдэг те. За ингэнгүүт яг анх ямар байсан яг тэр хэвээрээ эргээд болчихно гэсэн. За edit and audio энэ маань бол илүү засвар хийхэд ингээд тохиромжтой байдлаар харагдаж байна. За радио production гэдэг те. За ямар нэгэн радиогийн бичлэг хийж байгаа тохиолдолд бол иймэрхүү workspace-үүд илүү тохиромжтой байдаг гэдэг энэ нөгөө цаанаасаа default-оор ирсэн. Олон нийт яг иймэрхүү байдлаар ашигладаг тийм бэлэн workspace-ийн загварууд нь энд байж байгаа гэсэн үг. Ерөөхдөө бол эндээс ороод бүгдээрээ ийм байдлаар
энэ эдит бүгдийг сонгож болно. За өөрөө мөн edit workspace гэж жагаад шинээр үүсгээд save new workspace гэж өөрийнхөө яг тохиромжтой тийм загварыг бас үүсгэх боломжтой байлаа гэсэн үг. За тэгэхээр энэ нисгийг бол бид нар ингээ ойлгочлоо тий. За тэгээд доошлие. За энэ дээр бол бидний нөгөө индикатор маань энд харагддаг. За тэгээд энэ дээр бол нөгөө төрөл бүрийн одоо томруулж жижигсгэх тий. Энэ одоо за ингээд жижигсэн ингээд томруулсан тий. Энэ. За ерөөхдөө бол үндсэн нэгдэхдээ яг энэ харуулж байгаа энэ дижитал зураглал маань бол ерөөхдөө бол дундаж хэмжээнд нэгддэг. За тэгээд энийг өөрөө жижигсэж томруулж ингээд энэ доотлихоо эрсдлүүдийг авчирлаад за тэгээд мөн гүйсгэж хамгийн төгсөлтөнд тий багуугаар ингээд гүйсгэж гэдэг юм уу тий. За ингээд буцаач гэдэг юм уу. Энэ туршлууруудаа үр дүнтэй ашиглаж за тэгээд зөв ашиглаж ингэж програмтайгаа ажиллах хэрэгтэй. За тэгээд энэ дууралт маань энэ дээр L болон R гээд left буюу right гээд зүүн баруун гэсэн хоёр дууралт маань харагдаж байна. За моно төрлийн дууралт маань бол ганц замаар явдаг болвол за стерео дууралт маань бол дандаа юм хоёр төрлийн хоёр замаар L R гэж хоёр замаар явдаг байх жишээний байгаа. За тэгээд энэ доотлолт маань бол мэдээж нөгөө нэг ерөнхий мэдээллүүд маань байж байна. За яг одоо бол зогссон байдалтай байж байгаа тоглож байгаа энэ playing гэж юм уу тийм төлөвийн заагаад байна. Төлөвийн шугам гэж хэлдэг. За тэгээ энэ дээр бол энэ дууны маань гэрцэн за тэгээ 32 битийг гээд зааж гин. За тэгээ стерео дууралтай аудио файлын сайз нь бол 1226 мегабайт. За нийт урт нь бол 3333 секунд. За тэгээд дээрэс нь энэ арталтанд дойлын зааж байна. За тэгээд миний хард диск буюу тухайн төхөөрөмжийн одоо хадгалах зайных нь одоо сул үлдсэн одоо дахиад хадгалах боломжтой нөөц зай нь бол энэ дээр харагдаж байгаа. Миний 320 ГБ зааж байна тий. За иймэрхүү мэдээллүүд энэ дээр байдаг. За multitrack дээр мөн адилхан сайн мэдээллүүд харагдаж байгаа. За тэгээд энэ дээр бас илүү нэмэлт нөгөө плагин пресетүүдийг одоо авчираад суулгах боломжтой байдаг гэсэн үг. За тэгээ одоо бүгдээрээ multitrack дээр бас нэлээд хэдэн зүйлсүүд байдаг. За жишээ нь энэ дээр бид нэр рекорд шууд нөгөө бичлэг хийж болдог те. За рекорд гэдэг R-ыг дараад за 1 2 1 2 1 2 ч юм уу миний яриа за ингэж чимээгөө хар дуурахгүй. За ингээд нөгөө ерөнхийдөө бол одоо ингээд дуу бичлэг хийхдээ бол бид нар дээр нь панограмаа өрчөөд доор нь ингээд ярьдаг гэсэн үг тийм. За ингээд рекорд хийгээд дуусчлаа. Одоо бүгдээ сонсч үзье. R-ийн заавал асааж иж рекорд хий. За 1 2 1 2 1 2 ч юм уу миний яриа за ингэж чимээгөө хар дуурахгүй. За ингээд нөгөө ерөнхийдөө бол одоо ингээд дуу бичлэг хийхдээ бол бид нар дээр нь панограмаа өрчөөд доор нь ингээд ярьдаг гэсэн үг тийм. За нэг иймэрхүү байдлаар сонсож байна. За тэгээ энэ дээр хоёр дараад оронгууд бид нар нөгөө web form руугаа шууд шилжиж байгаа тийм. За тэгээд иймэрхүү байдлаар гайхалтайгаар ингээд энэ програмаар ажилладаг гэсэн үг. За тэгэхээр энэ нуурт хэсгийг бол бид нар одоо жишээлбэл энэ дээр гэд нэг юм орцсон шүү дээ. За энэ хэсэг бүгдээрээ арилгахыг жишээ нь ингэж томруулж байгаа. Ингээд идэвхжүүлээд за энэ дээрээ silence гэдгийг баруунаа дараа silence гэдэг тохиолгоо сонгочих юм бол тэр хэсэг маань алга. 1 2 1 2 1 2 ч юм уу миний яриа. За тэгээ мэдээж энэ маань нөгөө нэг мэргэжлийн төвшөнд нөгөө яг зориултын микрофон энтрийг холбоод ирэх юм бол тэ девайс төхөөрөмжүүдээ маш гоё сонголттойгоор зөв холболтуудыг хийх юм бол илүү тод илүү наривчлал өндөртэй сайн чанарын voice тэ хоолой бичлэгүүдийг хийх боломжуудыг бүрдүүлж идэг юм байгаа. За одоо бүгдээрээ энэ дуун дээр жоохон нэг миний сайн нэг ярьсан хэдийн юм дээр жоохон ажиллаад үзтээ. За
1 2 1 2 1 2 ч гэдэм үү. Миний яриа. За энэ цаана нь ингээд хүний хөлийн чимээ гарцсан байх жишээ нь те. Энийг ингээд бүгдээрээ silence тохоргоогоор ингээд алга болгоод илүү best ой те яг чанарын өндөр түвшинд ийм дуунуудыг бэлдэж авах боломжтой. За 1 2 1 2 1 2 ч гэдэм үү. Миний яриа. За ингээд чимээгөө хаар дуурахгүй. За ингээд нөгөө ерөөхдөө бол одоо ингээд за тэр энэ хэсэг тэр нь ингээд дууг юм. За энэ хэсгийг ингээд чангалъя гэж үгтэй те. Жохон ингээд чангалаад энэ хэсэг нь бас жохон чангалаад тэгээ илүү юм бүглүү сонсогдоод байгаа те. Дуу маань яриа маань. За 1 2 1 2 1 2 ч гэдэм үү. Миний яриа. За ингээд чимээг. За энэ хэсэгт нь ингээд хэрэггүй амар удаан зогсож байна. За энийг нь устгахчих ч юм. За ингээд устгахчих жишээний. За энэ дээр яагаад алдаад зааж байна гэхээр энэ маань болохоор нэг multi-track session дээр маань болохоор энэ файл маань өөрөө байрлаж байгаа учраас энэ дээр бай шүү. Тэгэхээр тэн дээр бас давхар шууд өөрчлөлтүүд явна шүү гэдгийг анхааруулаад алдаад заагаад байгаа гэсэн. За тэрийг мэдж байгаа бол окей дараад шууд цаашаа явчихна гэсэн. За 1 2 1 2 1 2 ч гэдэм үү. Миний яриа. За ингээд чимээгөө хаар дуурахгүй. За ингээд нөгөө ерөөхдөө бол одоо ингээд дуу бичлэг хийхдээ бол бид нар дээр нь панограма өрчөөд доор нь ингээд ярьдаг гэсэн үг тийм. За одоо тэгээ бүгдээрээ энэ дээр жоох эффект өгч үзье тийм. За composer гэж эффект за энэ дээр center channel extractor гэдэг окей. За 1 2 1 2 1 2 ч гэдэм үү. За энэ дээр миний яриа. За ингээд чимээгөө хаар дуурахгүй. За ингээд нөгөө радио шиг сонсож байгаа boost ерөөхдөө одоо ингээд дуу. За гэх мэтлэн. За тэгээд энэ эффект таалагдахгүй үйл энийг солиод дахиад өөрөөр. За энэ дээр expander бичлэг хийхдээ бол бид нар дээр энэ панограма өрчөөд за 1 2 1 2 1 2 ч баруун талдаа дуурч. Миний яриа. За ингээд чимээгөө хаар дуурахгүй. Гэх чинь тэгээд энэ ихэнх нөгөө телевизийн бичлэгүүд дээр бас энэ дууралтыг нь баруун зүүн рүү шилжүүлэх шаардлага маш их гардаг юм шиг лээ. За тэгэхээр энэ дээр бол энэ эффектүүдийг ашиглаж болно. За тэгээд special effect байна, mastering гэж тий. За одоо бүгд энэ ингээд нөгөө ерөөхдөө за одоо нөгөө бүгд бол одоо ингээд дуу бичлэг хийхдээ бол бид нар дээр нь панограма өрчөөд доор нь ингээд ярьдаг гэсэн тий. Шингэлж өгч тий. За шингэлж өгөөд. За 1 2 1 2 1 2 ч гэдэм үү. Миний яриа. За ингээд чимээгөө хаар дуурахгүй. За ингээд нөгөө ерөөхдөө бол одоо ингээд дуу бичлэг хийхдээ бол бид нар дээр нь панограма өрчөөд доор нь ингээд ярьдаг гэсэн үг тий. За тэгээд энийг ингээд нэг тодорхой хэмжээний эффектүүдийг өгчлөө. За тэгсний дараа энэ apply гэдэг сонголтыг бол веб форм дээр бол энэ apply гэдэг сонголтыг заавал хийж өгөхгүй бол энэ эффект маань идэвхгүй шүү гэдгийг маш сайн харах хэрэгтэй. Хэрвээ энэ apply-ыг хийгээгүй тохиолдолд нөгөө multi-track session дээр өрцөн байгаа дуу маань бол саяны яг хийсэн эффект маань бол орохгүй. За тийм учраас бүгдээрээ apply гэдэг сонголтыг хийж өгөх хэрэгтэй. За тэгээ multi-track session руугаа ороод дахиад сонсъё. За 1 2 1 2 1 2 ч гэдэм үү. Миний яриа. За ингээд чимээгөө хаар дуурахгүй. За тэгээ түрүүнийхийг бол арай цэвэрхэн арай наан тий тод сонсогдож байна. За одоо бүгдээрээ энэ дээрээ жоох цөөрэ нэмээд үчи тий. За ингээд нөгөө ерөөхдөө бол одоо ингээд дуу бичлэг хийхдээ бол бид нар дээр нь панограма өрчөөд доор нь ингээд ярьдаг гэсэн тий. За тий гэд нэг хэсэг байна тий. За хэдүүлээ тэргээр нь жоох эффект хийж тоглож үзье. За эндээс энэ таслагчийг авчаад энэ дээр аваад за тэгээд энэ хойдлын илүү хэсэг бол бид нарт хэрэггүй шүү дээ таслагч тий.
За энийг нь хуулж авангуудаа мэдээж энийг бол зүгээр Ctrl C тэгээд Ctrl V-д орчиж байгаа гэсэн тий. За одоо энд нэг жоохон нэг иймэрхүү юм хийж үзье гэж бодлоо. Дээр нь панограмаа өрчөөд доор нь ингээ ярьдаг гэсэн тий. Тийм иймэрхүү юмнуудыг ингээд төөрхөө өөртөө сэтгээд за тэгээд төрөл бүрийн аяар нь ийм эффектүүдийг хийх боломжтой. Таны зарим киноны дуу те монтаж энтер дээр цаатлын хоолой энтер дээр бол нэг айгуу тийм одоо сериосны яриатай хэсгүүд дээр ч юм уу ингээд ийм цуураануудыг өгсөн байждаг те. За одоо яг энэ дээр за яг энэ эхлэл дээр санийхаагаа тавьж үзье. За ингээд сасаси. Яг энэ үг хэлхээс өмнө тавих хэрэгтэй шүү. Энд дээр бас жоохон мэдрэмж бас хэрэгтэй болох. За нэг иймэрхүү байдлаар ингээд эффектүүдийг бид нар өөрсдөө төрөл бүрээр нь янз бүрээр хийж болно гэдгийг бас хэлье. Тэгээд ерөөдөө бол ингээд жоохон яг анхан шатны хувьд гэх юм бол Adobe Audition програмын анхан шатны цөөхөн хитэн мэдээлэлүүд өглөө ерөөдөө бид нар энэ үндсэн ажлын талбаруудтай танилцлаа. За тэгээд хоёр төрлийн зорилгоор бол бид нар Adobe Audition-ыг ашигладаг гэдгийг ойлгосон тийм web form multitrack гэдэг. За ерөөдөө бол multitrack гэдэг нь бол илүү том, илүү олон дуу аудионуудыг нийлүүлсэн тийм медиа файлуудыг гэсэн медиа файлуудыг нийлүүлж за тэгээ монтаж хийх тийм мастеринг хийх edit хийх юм зорилготой байдаг бол за нөгөө web form маань бол зөвхөн одоо ганцхан дуун дээр за тэгээ тэр тухайн дууныхаа илүү нарийн чимхлүүр одоо хэсгүүд дээр ажилладаг зөвхөн үгийн алдаач гэдэг юм уу тийм хүмүүс ч одоо үгээ бас алдаж хэлэх тохиолдлууд гарна тэн дээр нь засварууд хийдэг ч гэдэг юм уу тэр хэсэг дээр бол бид нар веб формыг ашиглах нь тохиромжтой байлаа гэсэн үг. За тэгээ мэдээж ингэснийхаа дараа бид нар яаж хадгалах вэ гэдэг нэг асуудал байгаа. Ерөөсө хадгалж үздэг байгаа шүү дээ. За веб форм дээр ороод файл save as гэд хадгалчих юм бол веб формын хувьд бол ингээд болчихж байгаа. За энэ дээрээс бид нар MP3 web тэ за ерөөдөө бол хүмүүс их хвчлэн MP3 web за тэгээд Windows media audio файлаар хадгална IF гэдэг энэ файлаар хадгална төрөл бүрийн дууны файлууд байна. За өөрт тохиромжтойгоор сонгон за ихвчлэн бол MP3-аар гарчдаг байж байгаа. За гаргаад за тэгээд browse нэг хадгалах заваа сонгоод өгнө desktop дээр. За энэ дээр Монгол мөгшил за ихний засвар гэх юм уу те ингээд хадгалчихъя. За тэгээ окей. Yes. За энэ маань нөгөөх нь өөр болоод за тэгэхээр одоо энэ маань бол бид нар энийг яаж өөрчлөгдсөн мэдгүй гэхээр энэ дээрээс болов энэ дээрс за users руу ороод энэ рүү ороод за desktop дээр ингээд харна. За энэ дээр болсон доо маань за гарч ирэх бахын дахиад ижлээд л. За энэ дотор гэсэн байна. За энэ чи за энэ дотор те conformity files гэдэг нөгөө файлуудын маань оруулаад ирсэн. За энэ чинь гэсэн. За тэгээ энийг ингээд close selected file гэж гаргацсан ч гэсэн бид нэр энийг оруулаад ирэхэд ихний засвар маань яг тэр за энэ болж тэ ийм байх жишээний. За мөн энийг файл export гэдэг файлын бас экспортороо бас ингээд яг энэ
web формын хувьд яг адилхан хадгална. За Multitrack CSS-ний хувьд болов файл save as гэд хадгалахаараа бол энэ бидний задгаа энэ файл хэвээрээ яг энэ Adobe Audition дээр унших файл хэлбэрээр за өргөтгөл нь SysX гэсэн ийм өргөтгөлтэйгээр ингээ хадгалагддаг байж байгаа. За энэ маань бол дэлгэцэн дээр New Multitrack гэдэг дотор энэ New Multitrack гэдгээрээ ингээ хадгалагдсан. Ингээд окей, yes. За ингээ хадгалагдсан байж байна. За тэгээд нөгөө нэг энийг бол бид нар одоо ямар нэгэн аудио файлаар сонсох шаардлагатай байна ш. Тэгсэн тохиолдолд бид нар энийг ингэж жагаад export Multitrack mix down гэдэг. За ингээд entire season гэдэг нэгээ сонгоод за эндээс бид нэр MP3-г browse desktop гэж шууд илээр хадгалчихъя. За ингээд хадгалчихна. Одоо бидний нөгөө нэг хийсэн юм маань ингээд хэн нэгэнд өгөхөд бэлэн болсон юм MP3 те эсвэл WAV-аар ч гэх юм аа. Төлбөрөөр өөрчлөлөөр хадгалдаг. За 1 2 ч гэдэг юм уу. Миний яриа. За ингээд чимээгөө хардуулахгүй. За ингээд нөгөө ерөнхийдөө бол одоо ингээд дуу бичлэг хийхдээ бол бид нар дээр нь панограмаа өрчөөд доор нь ингээд ярьдаг гэсэн те. За. Ингээд сонсож чинь за. За энийг сонсоо нөгөө тэр. За энийг хоёрдугаар батга. За энэ маань нөгөө нэрийг өөрчилсөн учраас энэ маань байхгүй болсон байна те. Энэ файл маань. За тэгэхээр бид нар энийг link media гэд за энийг сонгоод өгч гэсэн. За хаасан те link media гэд. За тэгээ нөгөө файл маань нэрийг өөрчилсөн учраас энд байхгүй болсон. Тэгэхээр бид нар ингэж сонгоод өгч. За тэгээ одоо file export interface за browse desktop ингээд дахиад дараад окей replace манай төвтэй байгаа даа. За тэгвэл энийг нэр нь жоохон өөрчилж байгаа mix down 1 гэх юм уу те. За ингээ гаргаад авчихна. За тэгээд mix down 1-ийг сонсъё. За Татлангийн дуу маань явж байна. За гэх мэтлээ. За нэг иймэрхүү байдлаар ерөөхдөө бол бид нар ажиллах нэ гэсэн үг. Тэгээд энэ эффектүүдээ маш их сайн судлах хэрэгтэй. За ямар эффектүүд. За тэгээд цаашлаад илүү өргөжүүлэхэд бол бид нар энэ дээр бэлэн плагинууд те SFX за тэгээд төрөл бүрийн хөгжмүүдийг оруулж ирээд за тэгээд дээрэс нь төхөөрөмж девайсуудыг холбож байгаа, пиано энтер холбож байгаа те ай бичих. За тэрнийхээ дараа нөгөөдгөн дээр хоолой хийх ч юм уу. Энэ бүх үйлдэлүүдийг бол Adobe Audition гэдэг програм маань бол бүрэн төгс гүйцэтгэдэг. Ийм супер гоё програм байгаа. Тэгэхээр та бүхэн маань энэ дээр ажиллаад илүү сайн суралцаад явах хэрэгтэй. Тэгээ өнөөдрийн хичээл энэ түрээд өндөрлөж байна. Анхааралтай хичээлд нь оролцсон. За тэгээ сонирхож үзсэн та бүхэнд баярлалаа. Таалагдсан бол лайк and share хийгээрэй. Баярлалаа.